Saa өнөөдөр улсын явар болж гадаа баяр тавина. Ти сумарнутг аамиг хандаа ирэлж байна. Төрүүлж өсгсөн аав ээжтэй ахトゥ нэртэй утгын зам олондоо их баярлж байна. Манай нөхөр маань өнөөдөр улсын явар болоод бид хоёр маш их баяртай байна. Ирж байгаа халуун жилдээ элгэрээ их хамгалан төрөл өөрө төвшөө хамгалан хавар мал төлөн малчид маань төлмөл саахан авах болтхой л гэж өрөө ёо.